За, бүгдээрэнд нь шинэ оны мэнд ээ. За, өнгөрсөн 2024 оны 12 сард гэрээ галд алдсан, өрх толгойлсон аавтай 6 хүүхдэд бид нар Facebook найзуудтайгаа нийлээд цагийн дотор гэрийн мөнгө босгоод нэг өдрийн дотор шинэ гэр иж бүрэн тавилгатай бариад бэлэглэсэн. Тэгвэл одоо өнөөдөр 1 сарын 2025 оны 1 сарын 2-ны өдөр дахиад өрх толгойлсон дөрвөн хүүхэдтэй, 1-ээс 10 насны дөрвөн хүүхэдтэй өрх толгойлсон ээж бас өчигдөр гэрээ галд алдсан гээд ангийнх нь хүүхэд гээд нэг залуу надаас тусламж хүссэн учраас эдгээр 9 хүүхэтэнд бас хүүхдүүдийг гадаа нүцгэн байлгаад явах уу гээд бас Facebook найзуудаа уриалаад тусалж байна. Ингээд үнэн худлын дэнс Facebook найзуудтайгаа нийлж тусалж байгаа 45 дахь айл. Монгол Улсын засгийн газар хэзээ ч хийж чадаагүй зүйлийг 91 хүн Facebook найзуудтайгаа хамтраад хийж байна. Одоо ингээд ээжд нь хэлээгүй байгаа. Surprise барья. Шууд очиод гэрт нь очиод гэрийг бариад өгье, нурам үнц шатсан нурамтайгаа байж байгаа гэсэн. За, тэгээ энэ одоо юун дээр дахилтад байгаа гэсэн, ингээ явж гин ингээд шинэ ондоо сайн үйлсийг бүтээе. Үнэн худлын дэнс 21 аймагт 21 байшин гэсэн төслийг хэрэгжүүлээ сугалаа явуулж байгаа. 5 машин одоо 5 Приус 41 сугалаанд орцсон байж байгаа. Шинээр Прадо 150 маань одоо энэ хагас өдөр шууд сугалаад ирэх юм. 24 азтанд одоо шалгаруулах гэж байна. Тэгээд ер нь энэ үнэн худлын дэнсийн 21 аймагт 21 байшин гэж байгаа маань цаанаа маш том өргөн агуулгатай. Монголчууд одоо эвлэлдэн нэгдэж эх орноо газар нутгаа энэ хятадуудын савраас авахгүй бол хятадын колони боллоо гэдэг маш том бодлого явж байгаа. Тийм учраас 21 аймагт 21 байшин барина. Энийг би заавал барина. Ямар ч саад тулгарсан гэсэн давж гараад би заавал 21 аймагт ядарсан амьдралын төлөө тэмцэж байгаа бүх хүмүүст би 21 байшин барьж өгөх болно. Эхнийх нь Эрдэнэтэд баригдсан. Одоо дараагийнх нь энэ Хөвсгөлд Мөрөнд баригдах гээд яригдж байна. За, тэгээ ингээд цаашаа 19 аймагт би заавал барьж өгөх болно. Хэлсэн бол хийдэг, амласан бол бүх амласан амлалтаа ажил болгодог эрхөөн. Хэний ч бөгсийг долоож, ямар ч намын ул долоож гүйгээгүй, өстө жинхэнэ мөнчхөрөөрөө Facebook найзуудынхаа итгэлийг алдаагүй өдий 13 жил зүтгэж явна да. Хаа ч бардам эрхөөн. <laughs> За, ингээд ийм уулын хорой дээр дөрвөн хүүхэдтэйгээ амьдардаг юм байна. Тэгээ хөрхи өчигдөр юм цахилгааны маас гараад гэр нь шатсан гэнэ. Өөрийг нь нөгөө дүүрэг хороогоор тэр нөгөө галын акт мактаа тавиулжээ гээд одоо явуулсан. Тэгээ ирэхэд нь шинэ гэр барьсан байвал энэ ээж хэрхэн яаж баярлахыг бас хармаар санагдаад тэгээ ирүүлэхгүй байхаар арга хэмжээ авсан. Өчигдөрхөн ингээд хөөрхий. Бүр шатаад юу ч болцсон ба шүү дээ. Дөрвөн хүүхэдтэй өөрөө миний төлөвөрт бараа өргөч хийдэг. Тэгэл дөрвөн хүүхдээ өсгөж байгаа. Өрх толгойлсон ээж юм байна. За, 100 хол хөрхий яндан ингэ шамб байхад 100 л үлдсэн юм. Төкок мокок плитэг бүх юм шатчихжээ. За, энд нэг ангийнх нь нэг 3 4 нөхдөө цуглаа. Одоо энэ буурийн цэвэрлэх гээд цэвэрлэе гээд ингэ явж байна. За, хандив маань одоогийн байдлаар 3 сая 900 гаруй явж байна. Гэрийн мөн мөнгө ерөнхийдөө босцсон байна. Гэрээ захиалцсан. Одоо яриа шинэ гэрийн ээжийг нь одоо шатцсан гэртэйгээл гадуур юм хөөцөлдөөд явж байгаад дуудангуут хүрээд ирнэ. Тэгэхээр ирэхэд шатсан буурин дээр цоо шинэ гэр байхад яаж ээж нь баярлах бол? Ингээ хэдүүлээ Facebook найзууд миний орхон мөнх жаргал миний Facebook найзууд нэг 25 оны 1 сарын 2-ны өдөр нэг сайхан буян хийгээд. Яа, түрүүн 24 оны 12 сард 6 хүүхэдтэй өрх толгойлсон аавд бас юм шатсан айлд гэр бэлэглэсэн. Иж бүрэн тавилгатай гэр. Баярлалаа, найзуудаа. За, яга надад хандваа. Ой, өчигдөр харин багын найз 10 жилийн ангийнх маань найз өрх толгойлсон эмэгтэй дөрвөн хүүхэдтэй эмэгтэй байдیں۔ Тэгээд энэ найз маань харин гэр нэг тогны улмаас болоод гэр нь шидчихлээ гээд ингээ ярих харин би мөнх жаргал холбогдож тусламж гуйсан байгаа. Ямар ч сан танил биш, хамаатан садан биш шүү дээ. Тий, тэгээд тусламж гуйхаар ёстой тийм юм байхгүй. Тий. Тэгээ өчигдөр шатсан даруйд нь ярьж чатаар холбогдож дугаар мугаарын насаа зураг мургийг явуулж ирсэн холбогдож гуйс хүсэлт явуулсан байгаа. Аа. Тэгээ ямар ч байсан ингээ хэдүүлээ нэг буян хийгээд тэгэхдээ тийм ээ. Тэгээ найздаа тус. Тэгээ танай ангийнхан тэгээд за ямар ч байсан би бол өвлийн иж бүрэн шалтай иж бүрэн дулаалгатай гэр ямар ч байсан Facebook найзуудаасаа боссон мөнгөөр хандивлаад одоо гэр маань наашаа гарцсан. Ачаад бариад өгье. Тэгээ ирэхэд нь хэдүүлээ шинэ гэртээ шатцсан гээд хөөрхий уйтгар гунигтай явж ирэхэд шинэ гэртээ байвал яаж түрүүн баярлахыг бас хармаар байна. Тэр их сайхан гоё байна. Тэгээд үлдсэнийг нь танай ангийнхан нийлж байгаад тэгээ нэг чадвал нэг тавилга плитэг тийм ээ. Тиймэрхүү зүйлээр туслаар. За Facebook найзууд маань бас юугаар туслах. Ямар ч байсан дөрвөн хүүхдэд нь бол тэгээ дөрвөн хүүхдэд нь бол хувцас хунар авчиж өгье гээд нэг хүн наашаа гарсан байгаа. Олонний эдэн болондоо монголчууд чинь одоо дээгүүрх нь идээд байхад доогуурх нь бие биендээ л тусалж штэ. За баярлалаа. За. За ингээ ангийнх нь болон хамаатных нь ганц хоёр залуучууд ирээд шатсан буурийг нь цэвэрлж байна даа. Буян буцаж ирэхдээ бороо мэт тасгалж будаа мэт үржинэ гэж сайхан шүү дээ миний монголчууд. Дээд тэдний идээ салахгүй байхад доод тэд нь бие биенийгээ туслаад өнөөдөр хүртэл бие биендээ дэмжиж шít. Одоо хийгдэл нэгдэх хэрэгтэй монголчууд нэгдэцгээе. Юм гэдэг бас сонин шүү тийм ээ. Би ч одоо ингээд Facebook найзуудынхаа тусламжтайгаар тэднийхээ дэмээр Монгол улсад Улаанбаатар хотод 45 дахь айлдаа хайр түгээж байна. А Эрдэнэтэд гээд. Тэгэхээр ингээд яг ингээд туслаад нар туслаад ингээд гэр орон бариад хүмүүс туслахаар ер нь идэр есийн хүйтэнд ингээд бүр гоё дулаахан цаанаасаа ингээ байгаль дэлхий хүртэл ингээ ивээгээд маш гоё дулаахан байгаад байдаг. Зүгээр цаанаасаа нэг өгөгдөлтэй хувь заяатай л. За одоо ингээд энэ хагас өдөр маргааш нөгөөдөр одоо эзэн тодорох гэж байгаа Прадо 23 онд үйлдвэрлэсэн Прадо 150 маань ингээд надтай 2 3 шиг буян ичлээ те. Ямар хүн авч магнаан тэнийх юм бол бас л хүний амьдрал өөрчлөхөөр машин шүү дээ. Аз жаргал хүсье да. Я буурийг сайхан цэвэрлээд дуусч байна. Сайхан залуучууд ирсэн. Одоо гэр ирлээ бол бариад өгөх одоо. Дөрвөн хантай гэр ирсэн шиг байна. Таван хантай гэр барина да. За. ТҮК-ээс хогны машин ирсэн. Аа гэрийг барихаас өмнө газ хогийг ачаад цомцоосон сайхан шинэ иж бүрэн өвлийн гэр нь бариад өгье доо. ТҮК-ийн ажилчдаас амжилт хүсье аа. Ингээд бас цаг наргүй үргэлж бусдын төлөө ажиллаж байдаг. Хотыг хоггүй болгодог хүмүүс чинь энэ хүмүүс шүү дээ. За цоо шинэ иж бүрэн өвлийн гэр маань хүрээд ирлээ. За өнөөдрийн Синэдээс одоо байнга л гэр авч ирсэн да. Ер нь Монголд хамгийн хямдхан борлуулдаг. Динсма дүүдээ баярлаа. Аав нь ирээд гэрээ барьж өгөхөөр хүрээд ирсэн байна. За сайн уу? Уулзаагүй удсан байна. Сайхан он гаргасан уу? Сайхан сайхан та сайхан уу? Тавныг сайхан. За ажил төрөл гайгүй байна уу? Ажил ажил. За. Танайх ч одоо гэрээ хэдээр борлуулад байгаа билээ? За гэрээ одоо 3 сая 500-аас дээш байна л да. Дээш байгаа тий. Энэ бол 3 сая 900-аар шалтааг авч байгаа шүү дээ. За надад бол нөгөө сайн үлсээ ингээ хямдруулж өгдөг шүү дээ угаасаа. Тий. Компани хэлээрээ. Удамбат нэмэх. Удамбат нэмэх. Facebook хаяг нь. За тэр сайн мэдэхгүй. Удамбат нэмэх компани. За би утасны дугаарыг тавьчихъя. Дэнсмагийн утасны дугаарыг тавьчихвал болно шүү дээ. Утасны дугаарыг. За баярлалаа. Бид нар ч одоо олон айлд хамтарч буян үйлдсэн дээ. Хамгийн сүүлд баян хошуу. Тий хамгийн сүүлд баян хошуу. Одоо энэ он гараад эхнийх нь энэ боллоо шүү дээ. За. За гэр маань орох гол зүтгэж байна да. Сайн зүтгэж байна да гэр маань. 2025 онд ингээд бүгдээрээ сайхан энэ портер шиг зүтгээрэй амьдралынхаа төлөө эх орныхоо төлөө зүтгээрэй манайхаан. За зүтгэсээр байгаад орчлоо шүү дээ. Болохгүй урагшин жоохон болох. Ашгүй сайхан залуучууд ангийнхных нь хүчээр бас ингээд олон хүнтэй амар байна. Хүн хүч гэдэг чинь хамгийн гол чухал юм байдаг шүү дээ. Хүүхдүүдийн заяа дэшид маш хурдан бүтлээ. За 3 4 цагийн дотор гэрийн мөнгө бослоо. 3 сая 950 мянгаар шалтай ижүүрэн өвлийн гэр худалдаж авлаа. Хандив маань 4 сая 500 орчим мянга төгрөг цуглаж байна. Энэ баруун хойд болно. Тэр хойд. Тэгвэл яг урдтай. Өөрийнх нь гэр нь жижиг дөрвөн хант байсан юм байна. Ингээд том таван хантай боллоо гэж. Facebook найзууддаа маш их баярлалаа. Та нарын минь хүч шүү. За ингээд 45 дахь гэр. 45 дахь өрх айлд галд гэрээ алдсан өрх айлд тусалж байна даа. Том таван хантай иж өрн өвлийн шинэ өргөл. Яасахын цоо шинэ гэрээ барьж өгч байна. Одоо хайрга элс захиалчихсан байгаа. Доороос хайрга элс маятайгаар нь авчираад хаяаг нь янзын сайхан манаад өгье гээд шийдэж байж байна. Хайрга нь ирж байгаа гэнэ. Хайрга нь ирж байна. 80 мянга гэсэн гэнэ. Болох юм хүрэх юм уу? 3 30-ыг тэгээ 120-ыг тэгээ 85 гэсэн гэнэ. Аа за баярлалаа, аваад аваад. Би дансыг явуулчих, би мөнгө шилжүүлчих. Аа за ашгүй ашгүй. Хайрга элс авч байгаа, хайрга элс авч байгаа. Нэгийг нь үнэгүй өгсөн гэнэ. Гэж байгаа юм. Нэг нь үнэгүй өгсөн. Өө баярлалаа, баярлалаа. Буяны мэд чи ийм сайхан байд шүү дээ. Өмнийн монголчууд үнэхээр мундаг шүү. Энэ дээр сууж байгаа өлөн зомби нар л мань хэдийг дарамтлаж татварын мөнгө мэдэж халаасалж байгаа болохоос биш. Доогуур байгаа ард түмэн бие биендээ үнэхээр хайрыг түгээж чаддаг ард түмэн. Одоо хэдүүл эвлэлдэн нэгдэх цаг нь болсон монголчуудаа. Эх орон чинь хужаагийн колони боллоо. Эвлэлдэн нэгдэнэ шүү. За хаяагийн сайхан дулаалах гээд хэдэн тонн юм дээ энэ одоо ийм 0.5 хайрга авлаа. Доогуур нь сайхан дулаалаад өч. За ингээд гэр маань одоо бослоо доо. За сайхан эсгийнүүд. Дорнодын дандаа буриад нөхдүүд энд гэр барьж байна. Нутгийн нөхдүүд гээд. А одоо энэ гэрээ галд алдсан хүний эгч нь юм ээ те? Эгч нь нөхөр нь. Аа за. Тэгээ баярлалаа гээд ийм гоё стужин хийдэг юм байна өөрөө. За айлаа харъя. За маш их баярлалаа. Бүр чин сэтгэлээсээ баярласан шүү. Бүр үнэхээр юм бүр дахин дахин баяр талархъя. Үнэхээр бүр За эрхэм чанар гээд энэ 99 17 76 29 гэсэн дугаараар тэрийн дугаар байгаа. Өөрсдөө хийдэг юм уу те? Аа. Гэрээрээ гээд захиалга бол нэлээ авах уу? За манайх энэ хоёроос сайхан ийм стужин гурил мурил аваарай. Хөгжлийн бэрхшээлтэй гэсэн үү? Яа юу нь болдгүй юм? Түнхний юм болтор. Аа, түнхний мултралтай юм уу? Тэгээ гэрээрээ ийм хийгээд зард юм байна те. За манайх энийг аваарай. Одоо гэртээ очиж сайхан амснаа. Баярлалаа. За нөгөө дүүгээ аваад одоо гэр нь бэлэн болж байгаа. За. Маш их баярлалаа. За. За ингээ хаягаа манаж байна. Гэр маань бэлэн боллоо. 45 дахь айлын хайр оймсол өнөө удлын дэнсийн Facebook найзуудтайгаа нийлээд Монголынхоо амьдралын төлөө зүтгэж байгаа бас ийм хүмүүстээ тусалж 45 дахь гэрээ барьж өглөө. 45 шүү дээ. За ингээ цагаан гэр маань бэлэн боллоо. Тэгээд гэрийн эзэн бүсгүйн ангийнхан залуучуудад баярлалаа. Шижигнэсэн сайхан залуучууд ирээд. Оо тийм үү? Аа за. Манай ханийхан л. Аа за. Тэгээ гэрийг нь янзын сайхан бариад өглөө. Тэгээд дотор нь одоо хөшгөө өлгөж байна. За энэ хүн чинь одоо намайг найздаа туслаач гэж гуйсан хүн энэ шүү дээ. Аа бариул хийгээд байгаа юм уу? Цоожны цөм авч ирсэн. Аа за ашгүй. Аль хаалга номлочих нэг ортох. Хав харахгүй нү. За, энэ харанхуйд юм харагдахгүй нэ. Өө, тэгэл яах та. Хөшгөө хийж байна. Аймар жижиг халаас. Шарх холоовч халаас үлээ. Оо. Оо, ийм гоё. За. Ийм гоё хөшгөтэй. Гүрээ хөшөө. Гэрээ эзэн ирлээ. Ирж гин үү? Ирж гин үү? За. Хаана вэ? Аль хүн, энэ хүн үү? За, сайн байна уу? За, энэ гэрчийг болчихоо. Э? Юу харин тийм гэж. <laughs> Юу болцсон бэ нэ? Э? Өчигдөрхөн гал гэрээ алдсан байсан чинь өнөөдөр чинь цоо шинэ том гэртэй болчихлоо шүү дээ. За, өөрийг чинь хүүхдүүдээ их мундаг асдаг, асардаг, ажилсаг. Тэгээ хүүхдүүдийнхээ төлөө өстө нойр хоолгүй өдөрж ажилладаг ийм хөдөлмөрч эмэгтэй гэхээр чинь одоо миний орхон мөнх жаргал, миний Facebook найзууд нийлээд тусалсан шүү дээ. Танай ангийн хүүхэд чинь туслаач гэдэг чат явуулаад тэрийг би өглөө уншаад тэгэл өнөөдрийн дотор шийдэл хэдүүлээ ийм сайхан гэртэй болчлоо. Одоо тэгээ улам гоё амьдраад байгаарай. Маш том эрч хүчтэй энэ чинь, тийм ээ. Өчигдөрхөн гэрээ алдсан гээд уйлаад сэтгэлээр унаж байсан бол одоо ингээ ийм сайхан гэртэй боллоо. За, гэртээ ор. За. За, гэр эзэгтэй. Гэрлгүй байгаа шүү одоохондоо. За, том таван ханатайд гэр шүү дээ том. Танай энэ найзууд ангийнхан чинь их мундаг, их ажилсаг хүмүүс юм аа. Үнэхээр мундаг ажилтай юм байна. За, бид нар одоо юмаа хийгээд арай дуусаагүй байсан тэгээд. За, одоо тэгээд үлдсэнийг нь одоо тэгээ ээж өөрөө зохицуулна байгаа, тийм ээ, гэрийн тавилга мавилга гээл болох байлгүй дээ. Хэдүүлээ ямар ч орох оронтой болоод авлаа. За. Баярлалаа. Үг гардаггүй. Одоо хаана ажил хийж байна? Хүй, яасан бэ? За, баярын нулимс унагааж байна. Тэр бол За, яг хоо зүгээр ангийнх нь үг тэврээлчтэй. Ангийнх нь биш ээ. А биш, а дүү нь юм уу? Оо, за. Төрсөн дүү нь юм уу? Төрсөн дүү нь. Хамаатныхын дүү нь юм уу? За. За, миний дүү л да. За, эгч нь бас их мундаг. Баярын нулимс зүгээр. Ийм мундаг ах дүү нар, ийм найз нөхөдтэй байж тээ. Одоо сайхан ингээд өргөө цагаан гэртэй болсон. Одоо хүүхдүүдээ авчираад тэгээ сайхан бужигнаад хаана ажилладаг билээ? Миний дэлгүүрт. Миний дэлгүүрт ажилладаг юм уу? За, миний дэлгүүрийнхэн одоо сонсч байвал миний дэлгүүрийнхэн тавилга мавилгатай болгож өгөөрэй. Миний дэлгүүрийнхэн хэр удаж байгаа билээ? Ороод одоо 4 сард орж ирсэн. 4 сард орсон. Жил болох гэж байгаа юм уу? Одоо хавар жил болов. А, хавар жил болох юм байна те. Одоо ганцаарчаар орж ирсэн. Одоо туслах менежер гэдэг. А, туслах менежер. Анх өргөчөөр орж ирсэн гэсэн үү? Одоо туслах менежер. Хамтрагчаар кассан дээр орж ирсэн. Оо, за. Туслах менежер. Мундаг. Арай ажилдаа их тууштай, айгүй мундаг хичээнгүй сайн эмэгтэй байгаа гэхэр чинь туссан. За, нөгөө намайг яаж өгсөн хүн чинь энэ шүү дээ. <laughs> За, сэтгэлдээ хэлээч хөөе. Наад хүн чинь одоо над руу хүсэлт явуулаад тэгээ бид хоёр одоо ярьсан. Одоо миний найз алзахгүй шүү дээ. За юу. Одоо алзахгүй за юу. Гэрт чинь байшин юу гэр барьж байгааг яаж мэдсэн байсан уу? Мэдээгүй байсан юм уу? Ямар зав тань юу тантай холбогдсныг нь мэдсэн. Манай нэг эгч над руу чат явуулаад хандив цуглуулж байгаа юм уу гэж, тэгэхээр уул нь манай ангийнхан юу яаж байсан гэж Батхорлоо нөгөө ярьсан чинь. Тэгэхээр за яах юм бэ, өнөө маргаашиндаа хэрэггүйгээ Батхорлоод хэлсэн байхгүй юу? Өнөө маргаашиндаа яах юм, хороо мороо энэ тэрүүгээр галын дүгнэлт гаргахаар нь болъё найз нь чам руу ярий гэсэн чинь за гэж. Тэгээд учиргүй шууд өнөөдөртөө ингэчин гэж бодоогүй. Ерөнхийдөө за нэг иймэрхүү юм болоод байгаа юм байна даа гэдгийг нь мэдсэн. А, ерөнхийдөө жоохон гадарлах маягтай байсан. Тэрнээс гэрээ барьсан гэж мэдээгүй юм байна те. <laughs> Уул нь бид хоёр чинь лаг яриа сюрприз барья гэсэн чинь мэдцээ гэдэг нь за гэдэг шиг байна. За дүү мөн тэгээ хичээгээрээ сая ажилдаа их мундаг анх өргөчөөр орсон, одоо туслах менежер болтлоо дэвшсэн байна. Тэгэхээр миний дэлгүүрийнхээ энэ гэрийг сайхан тохижуулаад өгөөч ээ. <laughs> За, ийм сайхан гэртэй болсон. За, баяр хүргэе. Тэгээ миний Facebook найзуудад сэтгэлийн үгээ хэлээрэй. Маш их баярлалаа. 2009 оны Дарамт аймаг Цагаан болсон 2009 оны төгсөлтийг хамт олон ангийнханд тэр тусмаа уриалж оролцсон. Батхорлоогийн хоёртоо маш их баярлалаа. Энд ирж над дэм тус болоод гэрээг маань бариад өгсөнд нь маш их баярлалаа. Тэгийн маань байгаа шүү. Хайр 2000 төгсөл үнэн худлын дэнсийг угаасаа би дагадгийн. Өмнө нь ч өөрөө бас дэм болоод 5000 төгрөг, 100000 төгрөг өгч үзчихсэн байгаа таны дагаж угаасаа. Тэгээ буян буцаж ирэхдээ бороо тасарна гэдэг чинь яг өдөр ингээд ороод ич гэж бодсонгүй яг үнэн. Маш их баярлалаа Монголынхаа ард түмэнд бүгдээрэнд нь баярлалаа. За нөгөө сайхан өргөө гэрээ илүү гоё авч явахыг хичээнэ. Хичээ угаасаа чадна тий. Тэгээ нөгөө миний хэлдэг үг шүү дээ. Буян буцаж ирэхдээ бороо тасарна гэдэг чинь яг одоо бодитоор өөр дээр чи хүрээд ирлээ шүү дээ. Тий. Маш их баярлалаа та бүхэн. За баярлалаа, амжилт хүсье. За. Баларх гэж шүү дээ. Хүүхдүүд чинь нэг хүүхд нэг бүсгүй өгсөн. Гэхдээ цоо шинэ биш гэж хүүхдийн зүгээр те. Гутал энэ зөндөө хувцас байгаа. Энэ гутал хүүхдүүд ч одоо өмсөн болохоор. Энэ зөндөө юм. Авалцаар манай. Авалцаарай. За хойшоо болоорой. За камераас нь холдолтой. Нэгэ Зөндөө юм байгаа. Хүүхдийн юм болохоор гайгүй шүү дээ, тийм ээ. За байж камера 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 камера. Энэ бол миний өөрийн жил байгаа маа. Энэ хүртэг мүртэг байгаа за. Тэгээд Байж энэ тэндээс л байгаа. Хойш тэр нэг бүсгүй энийг гурил будаа энэ борт борт гэсэн. За. Аха холдож аха. За. За баярлалаа. Хүмүүсийн хишиг шүү дээ. За сайхан амьдраарай. Тэр баяртай. Сайн сууж байгаарай. За.